хурдны интернет. Мобинет компани байгуулгын хэрэглэгчдэд зориулсан таны хүссэн шийдлээр найдвартай өндөр хурдны интернет үйлчилгээг санал болгох. Өндөр хурдны интернет нь Монгол улс тоторх харилцан холбоотын сүлжээ буюу микс сүлжээ рүү хурдны хязгааргүй холбогддог. Байгуулгад өгч буй интернет нь кэш сервер буюу YouTube, Facebook, Google зэрэг томоохон платформуудын серверүүд рүү холбогдсон байдаг бөгөөд нэмэлтээр Akamai Cache, Blue Coat, CDN Cache-д рүү холбогдсон байдаг. Уг сервер болон холболтыг хийснээр түгээмэл ашиглагдаж байгаа видео болон бусад контентуудыг хамгийн өндөр үзүүлэлтэйгээр хамгийн хурднаар хүлээн авах боломжийг олгож байгаа юм. Мөн хэрэглэгчийн хүсэлтийн дагуу интернет хэрэглээнд дүн шинжилгээ хийх, тайлан гаргаж өгөх, контентын төрлөөр хурдны хязгаарлалт хийх, ажлын цагаар шаардлагагүй вебсайт портуудыг хаах зэрэг ажлын бүтээмжийг нэмэгдүүлсэн үйлчилгээг таны үйл ажиллагааны онцлог тохируулан сонгох боломжтой. Мобинет өндөр хурдны интернет нь Монгол улсын бүх аймаг сумдад сүлжээгээ хүргэсэн. Сүлжээний өндөр нууцлал хамгаалалт, сүлжээний найдвартай дэд бүтэц, Аз, Европ, Хойд Америкийг холбосон интернетийн давхар гарц, стандартын дагуу холболт суурилуулалт, сүлжээний хяналтын систем, нөөц холболт, харилцагч хариуцсан менежер, мэрэгжлийн инженерийн тусламж зөвлөгөө, үйлчилгээний чанарын баталгаа зэрэг олон давуу талтай. Бид хамгийн сүүлийн үеийн дэвшилт технологиг ашиглан харилцаа холбоо, мэдээллийн технологийн хамгийн цогц үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэх болно. Mobicom Group. Mobinet.